Сайн мэцэнэ амьдөгчд ээ. Та бүхэндээ шинэ өдрийн мэнд хүргэе. За өнгөрсөн 7 өдрийн турш, энэ 7 өдрийн турш бас өглөө бүр эзний үгээ хүлээн авсан та бүхэндээ баярлалаа. Бүгд хамтдаа энэ 7 өдрийн сүүлийн өдрийнхөө бас эзний үгээ хүлээн авцгаая. Хамтдаа залбирая. Ариун эзэмнээ танд баярлалаа. Яг энэ цаг мөчийн төлөө, энэ өглөөний төлөө, шинэ өдөр, шинэ боломжийн төлөө тань талархаж байна. Аа энэ өдөр яг энэ цаг мөч та бидэнтэй ярих болтугай. Таны үг бидэнд илчлэгдэх болтугай. Их эзэн Есүсийн нэрээр гуйн залбирлаа. Аамен. За бүгд хамтдаа Үлс номын 9:31 дэх эшлэгийг хүлээн авцгаая. За би эндээс уншиж өгье. Иинхүү бүх Юдэ, Галил, Самар даяар амар тайван байж, чуулган босон байгуулагдаж, эзнээс имээхүү хийгээд ариун сүнсний дэмээр амьдран олширч өссөөр байваа гэж хэлсэн. За энэ эшлэл хизээ илгэсэн бэхээр Саул Паул болсны дараа Саул өөрийнхөө Христ итгэлийг Иерусалимд ирж тунхаглаж, за би итгэвч болсон шүү, би Есүст итгэсэн шүү, Есүсийг аврагч болгосон шүү гэд гэрчилж тунхагласны дараа одоо хилэгдэж байгаа нүг. Тэгээд Саулыг Иерусалимд байсан зарим хүмүүс нөгөө итгэхгүйсэн учраас ер нь бол алх гэж оролцсон. Харин яг нөгөө итгэлийн анхан дүүс нь Саулыг мэдж байгаа. Тэ Христ итгэлийн анхан дүүс нь түүнийг зугатаалгасан байна. За тэгээд зугатаалгасны араас юу гэж хэлсэн бэ гэхээр яг саний ишлэл хэлэгдсэн. Тэгээд эндээс өнөндөр бүгдөө Христийн чуулган өсөх, өсдөг гурван талбайн талаар хүлээж авцгаая. За чууланд хамрагдж байгаа бидний өвчгсөн энэ маш чухал. Тэгэхээр хамгийн эхлээд энэ чинь ингэж хэлэгдэж байгаа. Иинхүү бүх Юдэ, Галил, Самар даяар гэж амар тайван байж хэлсэн тийм. Өөрөөр хэлбэл бүх нутаг даяар Христийн чуулган түгэн дэлгэрсэн гэдэг санаа илэрхийлж байгаа. Тэгэхээр чуулганы хамгийн эхний өсдөг, өсөх ёстой талбар юу вэ гэвэл яг энэ ишлэлийн дагуу л газар нутгийн хувьд бид нэр өсөх ёстой. Хилээс гараад хэлэх ёстой. Тэгэхээр бид нэг газараа л одоо жишээлбэл чуулган ингээд нэг одоо юу гэдэг нь байршилт ингээд байгаа шүү дээ тийм. Гэхдээ хэдий чуулганы байршилт тэнцээ байгаа ч гэсэн тэр чууланд хамрагдаг Христ итгэгч нар газар бүрт очиж эзний сайн мэдээг түгэн дэлгэрүүлж чаддаг байх ёстой гэсэн санаа илэрхийлж байгаа. Тийм учраас бид нэр манай чуулганы хувьд бол илгээлтийн баг гэж байдаг, илгээлтийн үйлчлэл гэж байдаг. Бид нэр Монгол улсын бүх аймагуд руу бүх сумуудад очиж сайн мэдээ түгээх, цуглаан тарих ийм зорилготой бас алсын хараатай явж байгаа. Тэгэхээр бидний хувьд ч гэсэн бас яг өргөн утгаараа том зүгээрээ тийм алсын хараатай яг өдөр тутмын амьдрал дээр бид нар зөвхөн яг энэ цуглаан гэдгээр хязгаарлаж бас болохгүй. Цуглааны байршил гэдгээр хязгаарлаж болохгүй. Итгэгч нараа, итгэж ахын дүүс нараа бүгдээрээ байгаа газар бүртээ өөрийнхөө хүрч чадах тэр газар бүртээ эзний сайн мэдээг дэлгэрүүлж тэгээд чуулганыхаа хил хязгаарыг газар нутгийн хувьд, байршлын хувьд бүгдээрээ тэлдэг байцгаая гэж уриалж байна. Дараа нь энэ ч юу гэж хэлсэн бэ гэхээр амар тайван байж чуулган босон байгуулагдаж хэлсэн. Амар тайван байж чуулган босон байгуулагдаж эзнээс имээхүү хийгээд ариун сүнсний дэмээр амьдран олшиж өссөөр байв. Чуулганы хоёр дахь өсөх талбар юу юм бэ гэвэл энэ бол чуулган босон байгуулалтын хувьд буюу итгэл, сүнс, зан чанар буюу ёс зүйн хувьд өсдөг. За яагаад ингэж хэлж байгаа вэ гэхээр амар тайван байж чуулган босон байгуулагдаж эзнээс имээхүү хийгээд ариун сүнсний дэмээр гэж. Энд бурхан өөрийнхөө чуулганыг хэрхэн төлөвшүүлж бас одоо өсгөж байгааг энэ ч илэрхийлж байна. Төрөө бид нар бол ингээд газар нутгийн хувьд ингээд өргөн утгаар нь харсан бол өргөн хэмжээсээр харсан бол одоо энэ ч бол яг дотоод өсөлтийн талаар яж байгаа. Дотоод өсөлтийн талаар. Тэгвэр босгон байгуулалт гэдэг үг нь өөрөө энэ ч сүнсээр өсөх, итгэлээр өсөх, зан чанараар өсөх гэсэн санааг илэрхийлж байгаа. Тэгвэр бидний хувьд чууланд хамрагдж байгаагийнхаан хувьд бид нар сүнс итгэлээр өсөхөөс гадна зан чанарын хувьд бас өсөх ёстой. Бид бас зан чанарын хувьд ёс зүйн хувьд бид нар өсөх ёстой, төлөвшөх ёстой. Тэгээд чуулганд байгаа хамрагдж байгаа ахын дүүс нараа, Христ итгэгч нараа бүгдээ өөрсдийнхөө бас дотоодыг бас харж сүнсний хувьд өсөж, итгэлийн хувьд өсч л байгаа бол дагалдаад бидний бас анхаарах ёстой зүйл бол энэ зан чанар бөгөөд ёс зүйн хувьд бид нар өссөн байх ёстой байна. За хамгийн сүүлд нь энэ ч олширч өссөөр байваа гэж хэлсэн. Энэ бол хүний тооны талаар ярьж байгаа. За чуулганы одоо өсөх гурав дахь талбар бол энэ хүний тоогоор өсөх. За одоо Европын за баруун зүгийн тий одоо баруун Европын ер нь бол чуулганууд ер нь хүний тоогоор өсөх гэдэг одоо ойлголт бол маш хэцүү болсон. Энэ одоо гашуун түүхийг бас бид нар давтаж болохгүй. Тэгэхээр бид нар хүний тоогоор өсөх тал дээр бас
чуулганд хамрагдаж байгаа итгэгчнийг бүр бас ач холбогдолтой анхаарал хандуулдаг байх хэрэгтэй. Тэгээд бидний хувьд сайн мэдээ түгэн дэлгэрүүлэхээс гадна бас бусад хүмүүсийг дагалдуулж чаддаг болж өсөх хэрэгтэй. Тэгэхээр дагалдуулж чаддаг болохын тулд нөгөө энэний дээр хэлсэн байгаа амар тайван байх, босон байлгах, эзэн сүмийнхөө ба ариун сүнсний дэм гэдэг юм энэ зүйлсүүдийг бид нар анзаарах хэрэгтэй. Тэгэхээр бид эзэн сүмийнхөө хийгээд ариун сүнсний дэмээр бид бусад хүмүүсийг дагалдуулж чадна, бас бусдад эзний сайн мэдээг үр нөлөөтэйгээр түгэн дэлгэрүүлж чадна. Тэгэхээр амьдлог чуулганы итгэгч нараа, гишүүдээ би та бүхнийг уриалж байна. Бүгдээрээ хамтдаа дараах 3 талбар дээр өсцөхөй. Бид нар газар нутгийн хувьд хил хязгаараа хилцгээе. Бас дотоод одоо сүнс сэтгэл итгэлийн хувьд бас босгон байгуулагдаж өсцөхөй. Зан чанарын хувьд өсцөхөй, ёс зүйн хувьд өсцөхөй. Ерөөсөө зан чанарын хувьд өөрчлөгдөхгүй урт удаан хугацаагаар явж исэн бол өнөөгөө одоо болцгоо гэсүг. Ёс зүйн хувьд бид нар одоо ёс зүйн одоо хамгийн одоо байх ёстой тэр боломж, тэр нормал, тэр одоо цензурыг бид нар ингээд барьж явах ёстой тийм хүмүүс бид нар. Тэгээ хамгийн сүүлд нь бүгдээрээ тоогоор өсцгөө. Бүгдээрээ сайн мэдээнд өөрсдөө зориулцгаая. Сайн мэдээ түгээцгээе. Хүмүүсийг те хараахан Христ итгэгээгөө хүмүүсийг сүмдөө урьцгаая. Тэгээд сүмийнхэн үйл ажиллагаанд хамрагдахт нь бас тусалцгаая. Нийгмийн стресс маш их байгаа. Замын түгжрэл, одоо агаарын бохирдол, тэ одоо дуу чимээ, эсвэл одоо үнийн өсөлт, хөөрөгдөл, инфляцийн өсөлт ч гэдэг юм. Цалингийн одоо хөртөмжгүй байдал ч гэдэг юм уу, тэ хээл хахуул, шудраг болс одоо шүүх, хууль засаг ч гэдэг юм. За нийгмийн стресс маш их байгаа. Энэ нийгмийн стресс өндөртэй энэ нөхцөл байдал донд бид Христэд итгэгч хүмүүс яг нөгөө үл итгэгч хүмүүстэйгээ адилхан бас нөгөө стресстэй ялагдаад амьдраад гэж болохгүй. Харин бидний одоо хийх ёстой зүйлсээ бид нар хийх ёстой. Тэгээд харин тэр нийгмийн стресс зовж шаналж байгаа тэдгээр хүмүүст бас эзний амар тайвныг, эзний тэ сайн сайхан зүйлийг мэдрүүлэх тэр боломжийг нь бас хүртээхийн төлөө хичээдэг байх хэрэгтэй байна бүгдээрээ. Амен. Тэгээд би та бүхнийг үнэхээр уриалж байна. Тэгээд бүгдээрээ дөрөвний дурдсан 3 талбар дээрээ хамтдаа өсцгөөё. Хамтдаа залбирая бүгдээрээ. Есүс эзэн минь таньд баярлаа. Эзэн тэгээд энэ 7 өдрийн турш та бидэнд өөрийнхөө үгийг ялцсан талархаж байна. Ариун эзэн минь тэгээд яг энэ цаг мөчид та бидний өсгөөрэй гэж таньсагваж байна. Эзэн бид үнэхээр өсөхийн тулд яг газар нутгийн бас хязгаарлагдаж газар нутгийн хувьд эсвэл тайвширч тэ одоо зогсон байдалд ормааг байна. Бид хүрх боломжтой тэр бүхэл газруудаа хүрч эзэн таны цай мэдээ түгэн дэлгэрүүлж чаддаг нэгэн баймаар байна. Бас эзэн минь бид бас дотоод зүрх сэтгэлийн хувьд, сүнсний хувьд, итгэлийн хувьд өсдөг босон байгуулагдах нэгэн баймаар байна. Эзэн үнэхээр чуулганд хамрагдаж байгаа хүнийг бүр хувь хувьдаа босон байгуулах юм бол энэ бол чуулган босон байгуулагдаж байна гэсэн үг. Есүс эзэн минь тэр биднийг босон байгуулагдаад та туслаараа, чуулганыг босон байгуулагдаад та туслаараа. Аймдаг чуулган маань үнэхээр хүчрэхэг юм нэгдэлтэй босон байгуулагдсан. Эзэн таны амар тайван дотор, эзэн танаас эмээхүү дотор суралцсан тэр чуулган болоход та туслаараа. Ариун эзэн минь хамгийн сүлд нь эзэн минь үнэхээр та биднийг хүний тоогоор өсгөж өгөөч. Аймдаг чуулганы нэг маань үнэхээр та хүний тоогоор өсгөж өгөөрэй. Олон эзэн таныг үнэхээр хараахан таньж мэдээг байгаа. Мянган мянган монголчууд сайн мэдээ түгээх энэ ариун үйлсэд эзэн та аймдаг чуулганы итгэгчний бүрийг ашиглах болтугай. Тандаа баярлаа. Чуулганаар нь дамжуулж эзэн таны нэр алдарч болтугай. Аймдаг чуулган дээр эзэн Есүс Христ зөвхөн таны хүсэл биелэх болтугай. Их эзэн Есүсийн нэрээр гуйн залбирлаа. Аамен.